зүйлийнх. Ганц цэвэртээс үгүй хийж. Тэгээд хүн бол. Наа чинь тэгээ яг хүн болж хувирах юм уу? Тэгсээ. 2 3 комед унссан. Хөөе. Сэрээрээ басар. Ямар том биетэй болчих вэ өө чи? Хөөе, сэр сэр. Өө. Хувирсан байна. Харин хувирчаад байна. Хөөх. Аа. Ийм байж болтгоо. Па! Ямар том хувираа вэ? Хараа. Аль харъя. Оо харъя шаач. Хүүш чи хөлөө өргөн шээхээ болиоч. Хүн болцсон байгаас нэ. Аа. Оо, энэ чи харин ямар эвтэйхэн юм бэ? Хөөш босроо. Зүгээр долоохгүй л уул та. Хүн болцсон байгаас чи өөр. Аа. Болж байна. Бэлгэтэй нийлээ дугуйрон шайнтай. Бэлгэ нааш. Хурлаарай. За Бэлгэ. Хүн болж үзснийх нэг хийж үзэх ёстой нэг 2 3 юм байна. Яг хэд юм бэ? Юу 2 3 юм? 5. 5 юм байна. Ямар их юм бэ? За. Йой. Хөөш босроо хаяа ямар аймаар юм бэ? Яг нохой тацуулах гэж шин. Юу гэсэн үг юм бэ? Адилхан нохой хожиж үзээч. Алцаач. Битгий доромжлоод байгаарай. Бэлгэ гуай би хүн шүү. Аа нэр тийш шүү. Харахгүй байна уу хүн? Хөшөө. Хөшөө босраа. Одоо ер нь буцъя. Тэгвэл өмнөх рекламуудын тооцоог нь аваад идээ дуугаад байгаа шийдсэн. Одоо чи тэгээд хүн болцсон яах юм? За тэр гэрээ мэрээ яах вэ? Орхи. Надад хүн байх нь гоё байна. Оо чи юм идчихэл буцна гэвстэй. Бэлгэ. Хоёр хөөхөө хөөвөл хоосоо хоцорд юм уу? Тэгдэг юм байл шүү дээ. Гөө тэгдэг юм байл шүү дээ. Юм сонь сонь ачаа ачаа асуух юм. Чи одоо буцаа хөөе. Юм идчихэл буцна гэдсэн. Нээрээ юм идэх юм мартсан байж шүү дээ. Энэ давхраатмын бүх төрлийн хоолнд ашиглаж болдог заяа. Бүр дангаар нь идэхэд хүртэл тасархай. Хоол хийх гэж гурил зуурч цаг алдна гэж огт зовохгүй, хөлдүүгээр нь наалддаггүй, хайруулын тавганд 3 минут хайрхад л бэлэн. Хэзээ идэх үү? Яармаар байна. За одоо идэх үү? Тэгээд энэ чи ийм мах махан бүтээгдэхүүн жимс жимсгэн зэрэгээр ингээд ороомог хийж болно. Эсвэл хуурга, шүлний хачир, зууш, амттан бэлтгэж хийсэн ч болно. Сонгинотой болон уламжлалт гэсэн хоёр төрөл. Гараараа барьж идэх яасан сайхан юм бэ? Тийм байгаа сте. Номин M Mart, FS Care for High Store, Jetro Supermarket андууд сүлжээ дэлгүүрүүдийн бүх салбараас худалдаа аваад идэнэ. Гэхдээ одоо чи ер нь яаж буцах вүлээ? Буцхаа. Нохойныхоо амьдрал руу. Тэрийг одоо март. Мартчих. Юу гэж байгаа юм? Одоо хоёулаа ажлуудаа яах юм? Яана. Өдөр нэг хүүхэнтэй танилцсан ажлаасаа тарж ирээд авчих гинэ. Чи хүүхэнтэй танилцсан? Хүүхэн хүүхэн бэ? Чи одоо арай тэмдэнэ хөө. Үгүй чи юм идэх гэж хувирна гэвстэй. Хамаагүй. Юу гэсэн үг юм? Ганц хувирсан. Ганцхан боломж ойлгож ирээ. Чи надад битгий заагаад бай. Адилхан хүн байж битгий. Энэ хөө чи ороо ирээрээ хөөе хөөе. Бэлгэ. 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 Хувирцаа. Байхгүй. Хугацаатай байсан юм байна штэ. Мөх яриад гарсан. Ор.